100% хөрөнгө оруулалтаараа хуурийн аргын цементийн үйлдвэр хөтөл тосгон байгуулагдсан. Монгол улсад жилд дунджаар 2 сая тонн цемент хэрэглэж байна. Тус үйлдвэр дотоодын цементийн хэрэглээний 50 орчим хувийг дангаараа хангаж бүтээн байгуулалтыг эрчимжүүлэх боломжтой юм а. 2013 онд Монгол улсын цементийн хэрэглээ 1.5 сая тонн орчим байсан. Харин үүний 65% гадны улсаас буюу сүүлийн 5 жилд 500 орчим сая ам долларыг гадны зах зээлд зарцуулсан байна. Монгол улсад төмрийн хүдрийн нойтос соронзон аргаар баяжуулах үйлдвэрийн нээлт болсон. Төмрийн хүдрийг баяжуулах энэ үйлдвэр нь одоогоор Монголд хамгийн том үйлдвэрт тооцогдож байгаа юм аа. Жилд 1 сая тонн төмрийн хүдэр боловсруулах хүчин чадалтай юм. Уг үйлдвэр ашиглалтад орж байгаа нь үндэсний уул уурхай, металлургийн цогцлбэрийн үйлдвэрийн үндсэн түүхий эдийг бэлтгэх үндсэн суурь нь болж байгааг онцолж байгаа юм аа. Түүнчлэн жилд 3,000 тонн зис үйлдвэрлэж дотоодын зах зээлд нэвтрүүлэх зис үйлдвэрлэлийн кампан байгуулагдсан. Эрдэнэ үйлдвэрийн түшгэлсэн 2 том зис боловсруулах үйлдвэр ашиглалтад орсноор төвийн бүсийн аймагуудын зисийн хэрэглээ цаашлаад улсын хэмжээнд зис утас, кабель боловсруулах гадны зах зээл гаргах боломж үүрдэх юм а. Үүнээс гадна Эрдэнэ хотод Эрдэнэ тлет гэрлийн үйлдвэр байгуулагдсан. Тус үйлдвэр байгуулагдсанаар хотын өнгө үзэмж үйлчилгээний газрын хаяг самбарын гэрлийг дотоодоос хангах боломжтой болж байгаа юм а. Зөвнөс гадна мод боловсруулах үйлдвэрийн тухайд гаднаас импортлох хэрэглээний бүтээгдэхүүнүүдийг орлох боломжтой. Тухайлбал мод модын эдлэлийг урд хөрш болон бусад улс орноос импортлж байгаа. Харин дотоодынхон үйлдвэрлэлд анхаарч эхэлбэл гадагшаа чиглэх валютын урсгалыг бууруулах боломжтой. Харин гутлын үйлдвэрлэл дахин сэргэх боломжтой болсон. Тухайлбал 500-аас 800 хос гутал хийх хүчин чадалтай үйлдвэр байгуулагдсан. Далгар ажилтнанд тус үйлдвэр Итали, Германы хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдсон. Тус үйлдвэр дотоодын гутлын зах зээлийн 30 орчим хувийг хангах чадхаар хүчин чадалтай юм а. Дээрх үйлдвэрүүдийг танилцуулж байгаа нь хямралын үед дотоодын зах зээлийг дэмжиж валютын гадагшаа урсах урсгалыг багасгах боломжийг илэрхийлж байгаа юм а. Харин зах зээлд нэвтрсэн дээрх бүтээгдэхүүнүүдийг дотоодын хэрэглэгчид хэрэглэх хэрэгтэйг үндэсний үйлдвэрлэгчид онцолж байна.